Яасан яасан гинэ чи? Тэрэлчээр гэр хийчээд хүүхдийн баяраар бэлэг нэгсэн гинэ. Чамаг хаслаа. Улсад олон жил уусан нөхөр нэг баярыг ядаж өнжин шүхөө. Дотроо би чи хүүхдэрээ хөөй. Чамаг хаслаа. Чи бэлэг авах эрхгүй. Харин яагаад? Чи найзынхаа төрсөн өдрөөр очиод бэлгийг нь дараа өгнөгэд мөрсөн учраас чамаа хаслаа. Үгнээ ч юм уу нааш. Бид хоёр хуваагаад л идсэн штэ. Тэгээд хэлээд өштэй. Өнгөрсөн жил хүүхдийнхаа бэлгнээс идсэн учраас чамаа хаслаа. За юу яасан залуучуудыг хүүхдийн баярын бэлгнээс хаслаа. Би чамд 164 удаа хэллээ. 165 см-с дээш өндөр болсон бол хүүхдийн баярын бэлэггүй гэж. Чи 166 см байна. Юу юм өслөө? Уудтай бэлэг өгч байгаа юм уу? Чамааг дарагынхаа бүксийг долоос уучраас хаслаа. Зурган дээр эффект ашиглаж наснасаа залуу харагдсан учраас чамаг хаслаа. Чи? Би зүгээр бичлэг үзэж байгаа хүн байна. Сан зургуу ороод ирчих. Тэгсэн ч ихсэн хаслаа.